Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Энэ үчийн минь төргий. Цензургүй цорын ганц 2 дугаар сүг телевизээс эрхэм үзэгч та бүхэнд хүргэдэг ярилцах танхим нэвтрүүлэг эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол Улсын хүний эрхийн комиссийн гишүүн, хууль зүйн доктор, профессор, дэд профессор Пүрвийн оюун чимэг өргөдөд байна. Сайн байна уу та? Сайн. Сайхан амарч сайхан үйлчих гэж байна уу? Сайхан үйлчих. Миний таныг урьсан явдал бол удахгүй 12 сарын 1-ээс эхлээд хүний эрхийн өдрийн тэмдэглэдэг, тийм ээ, манай улс. Энэ ажил тохиолдуулж таныг урхийн ялдамд үзэгчдээ хүний эрхийн асуудлаар тодорхой нэг ойлголт өгье гэж таныг урьсан. Ер нь танай байгууллага байгуулагдаад 50 60 жил болоогүй ч гэсэн өөрийн түүхээ босголцож, өөрийн түүхээ бичлэж байгаа. Эндээс яриагаа эхлэл ямар вэ? Тийм ээ, би бас тантай санал нэг байна. Ерөнхийдөө 1992 онд Монгол улсын одоо үндсэн хууль батлагдлаа шүү дээ. Хамгийн одоо сүүл батлагдсан үндсэн хууль. Тэгээ энэ үндсэн хуулинд бол урдын одоо үндсэн хуулиудаас ялгаатай нэг одоо том заалт орж ирсэн, энэ хүний эрх хэрэгжүүлэлттэй холбоотой юм заалтууд үндсэн хуулиар баталгаажиж одоо орж ирж байгаа, орж ирсэн ийм онцлог хууль байгаа юм. Тэгээд тэрнээс хойш үндсэндээ яг 8 жилийн дараа Монгол улсын үндсэн хүний эрхийн үндэсний комисс гэдэг байгууллагын тухай хуулийг баталсан юм. Тэгээ 2001 онд за эхний 3 гишүүн нь тангар өргөснөр энэ байгууллагын үйл ажиллагаа эхэлсэн түүхтэй. Тэгэхээр мэдээж одоо ардчилсан хувьсгал ялсан, ардчлалыг сонгосон энэ улс орнуудын хувьд бол хүний эрх гэдэг бол зайлшгүй одоо байх ийм зүйлийн хажуугаар ерөөсөө дэлхийн нийт бол 1945 оны дайн дууснаас хойш энэ хүний эрхтэй холбоотой асуудлыг хуульчилж, томьёолж дэлхийн нийтийн бүх улс орнуудад ингэж хууль болгож өгөхгүй болвол төрлөөр устгадаг, ялуурлан гадуурхдаг, хүний амийг одоо хорхон чинээ боддог ийм одоо зэрлэг болмод үйл ажиллагаанууд явагдчихсан учраас хуульчлах санаачлалыг бол анх Франц хотны энэ Эленор Рузвельт гэж одоо эмэгтэй гаргасан байдаг. Тэгээд дэлхийн нэг 14 улс орон энэ хүний эрхийн түгээмэл тунхаглал гэдэг баримтчгийг анх батлахад оролцсон байдаг юм билээ. Тэгээд тэгвэл 45 оноос эхлээд энэ хүний эрхийн байгууллагууд, хүний эрхийн улс орны байгууллагууд үйл ажиллагаа эхэлсэн үү гэх тэгээд түүхийг үзэх юм бол айл одоо 12 дугаар зуунд 1215 онд Магна Харта гэж Английн анхны одоо хүний эрхийн тунхаг баримтчиг гарснаар эхэлсэн түүхтэй гэж үздэг. Тэгээд ч одоо тэрнээс ч хойш үндсэндээ 1961 онд Монгол улс нэгдсэн улсын байгууллагын бүрэн эрхт гишүүн болсноос хойш зайлшгүй одоо хийх ёстой асуудал байсан бол энэ хүний эрхийн үндэсний байгууллагыг тухайн улс орондоо, өөрийнхөө улс оронд байгуулах ийм одоо цаашгүй шаардлага гарсан байхгүй. Тэгээ энэ манай байгууллага чинь үндсэндээ Монгол улс дахь иргэн бүрийн хүний эрхийг одоо бодтойгоор хэрэгжүүлэхийн төлөө гэсэн уриатгаар одоо байгуулагдсан. Хууль нь ч гэсэн Монгол улс дахь улсын хүний эрх хэрэгжүүлэлтийг хамгаалах, хүний эрхийн боловсролыг хүлэн дэмжих, за хүний эрхийн зөрчлийг арлах гэсэн ийм заалтуудтайгаар хууль нь батлагдаж үйл ажиллагаа эхэлж ирсэн юм байна. Ер нь манай улс чинь тусгаар тогтнолсон ардчилсан Монгол улс. Энэ улс маань өөрийнхөө хуулийг дээдлээд хуулиа А Б-г мөрдөхгүйгээр одоо юу гэдгийг өршөөлийн хууль гаргаад нүгэл өшөрхөж, хонзорхож, чангалж хэн нэгэнд гэмтэн дайсан мэд өшөрхөөд ингээд байгаа нь хүний эрхэд, хүний эрхийн асуудал тодорхой хэмжээгээр нөлөөлдөг. Үгүй одоо энэ хууль зүйн тал руу орох гэдэг юм л да, бит хоёр ингээ хүний эрхийн асуудал. Угаасаа хүний эрх чинь хуулиар л зохицуулагдаж бас. Гэхдээ ер нь бол зүгээр хүний эрхийг ингээ ярихад зам ёсны эрх, хууль ёсны эрх гэж л ангилагдаад байдаг. Одоо цаасан дээр буугаагүй хүмүүсийн амьдралын хэм хэмжээ тогтоосон анхны одоо зам ёсны энэ хууль ёсыг бол Ромын эрхцүүд, Ромд бол анх гаргасан гэж үздэг. Тэгэхээр төр өөрөө хуулиараа дамжуулж төрийн өмнө тангар өргөсөн албан тушаалтнаар гүйцэтгүүлж байгаа л юм шүү дээ, яг үннийг хэлэхэд юм чинь. Тэрнээс ч гудамж явж байгаа нэг нь нөгөөхөө авчираад 20 цагтаад тэгээд нөгөөх нь одоо би чамайг өршөөлөө гэж байгаа процесс бол биш. Тэгэхээр төр өөрөө ямар тохиолдолд оролцдог, оролцсон тохиолдолд тухайн төрийн өөрөө гүйцэтгэх үүрэг нь өөрөө юу гэдгийг тодорхойлж өгсөн байдаг. Тэгэхээр төр нэгэнд хүнээ ялж байгаа бол энэ өршөөх бол төрийн өөрийнх нь үндсэн зарчим. Тэрнээс биш зүгээр байж байгаад одоо ганцхан манай улсад л ингээл өршөөл гаргаад байгаа юм биш шүү дээ чинь. Тэгэхээр төр өөрийнхөө механизмыг, хариуцлагын механизмыг хэрэгжүүлж чадсан бол өгшөөж чаддаг байх энэ л зарчмаар явж байгаа юм. Тэрнээс биш зүр хүн болгоо ингээл энэ миний эрх зөрчигдлөө, энэ эрх вэ гэд ингээ яг ингээд аваад үзэхээр хүний эрхийн зөрчил зарим нь мөн байдаг, зарим нь биш байдаг. Тэгэхээр бүх юм одоо ингээл хүний эрхийн зөрчилтэй холбогдоод бүх юм хуйлгүй юм шиг явж болохгүй шүү дээ. Тийм учраас хууль эрх зүй, хүний эрх зохицуулт гэсэн ийм л механизм өнөөдөр үйлчилж байгаа. Өөрөөр хэлбэл ижил тэгш эрхтэй байж ич шудраг ёс байна л гэсэн үг үү? Ерөөсөө аливаа юмны өмнө хүн эрх чи өөрөө ганц дам биш шүү дээ. Эрх хязгааргүй биш. Эрх бол одоо би ингээд тантай яриа сууж хахад миний эрх бол таны одоо яг ингээд хамрын үзүүрээр л хязгаарлагддаг байхгүй юу? А тэр хязгаарыг би давж орох юм бол би таны эрх рүү халтаад байна шүү дээ. А тэрүүнтэй адилхан эрх өрөөсөө үүрэг хариуцлагын л нэгтэл. Эрхээ биелүүлж байгаа бол би үүргээ биелүүлэх ёстой. А үүргээ биелүүлээгүй төлөө би хариуцлага хүлээж авах ёстой. Ерөөсөө л энэ гурав хамгийн одоо төвчнөр ярих юм бол саяхан гадаад яваад ирсэн холын хүнээс үг сонс гэж байдаг. Таны явсан зорилго юу вэ? Очсон газрын сонин юу вэ? Тэнд хүний эрхийн асуудал ямар төвшөнд байна вэ? За сая Швейцарын Женев хотно төвтэй олон улсын зөрчил хүчний хүний эрхийн омбудсмануудын хурал болдог. Одоо 6 дахь удаага болж байгаа хурал. За энэ хуралд бол би оролцсон. Яагаад оролцсон бэ гэхлээр 2005 оноос эхлээд хүний эрхийн үндэсний комисс энэ цэргийн байгууллагуудад хүний эрхийн зөрчлийн шалгалтыг анх удаа хийсэн юм. Тэгээ энэ бол бас нэлээд хүндрэлтэй шалгалт байсан. Яагаад гэхлээр хүчний байгууллага гадны энэ хүнлэгийн шалгалтыг оруулах маш дургүй байдаг. Доторх одоо хүний эрхийн зөрчлийг бол иргэд бол маш их ярьдаг. Тийм учраас бид нар хил хамгаалах ерөнхий газар зэвсэг түвшний жанжин штабтай хамтарч хийж энэ шалгалтыг улс орны хэмжээнд анх удаа зохион байгуулсан юм байна. Тэгээд тэр зохион байгуулсан шалгалтын зэвсэг түвшнээс бол жанжин штабын харьяа Улаанбаатар гарнизоны одоо хүрээний бүх ангиуд, за хил хамгаалах ерөнхий газрын харьяа хэлийн нэлээд олон ангиуд хамрагдаж ирсэн. Тэгээ яг одоо тэрүүнтэй холбоотойгоор саяны хурал дээр Монголын одоо хүний эрхийн байгууллага зэвсэг түвшнийхээ байгууллагатай яаж хамтарч ажилладгийг, ямар үр дүнд хүрсэн, ямар одоо бэрхшээл тулгарч ирсэн асуудлаар намайг илүүл тавьж өгөөч гэж урьсан. За энэ илтгэлийг бол би 31 орны 52 одоо төлөөлөгч нарт тавьж танилцуулсан. За албан ёсоор хүний эрхийн зэвсэг түвшинтэй хүний эрхийн омбудсман Монголоос бол сонгогдсон. Одоо нэг гишүүнээр хүлээж авсан. Тэгэхээр энэ өөрөө юу гэхээр ерөөсөө ямар ч улс оронд энэ зэвсэг түвшинтэй холбоотой ялангуяа одоо хүчний байгууллага гэж ярьдаг шүү дээ. Хүчтэй холбоотой энэ асуудал дээр хүний эрхийн зөрчил бол ямагт байдаг. Ялангуяа одоо дайн самуунтай эсвэл одоо дотоодын зэвсэг мөрөлдөө ихтэй ийм улсуудын хувьд бол ийм дэлхийн нийтийн анхаарлын төвд байдаг ийм улс байгаа. Ийм асуудал байгаа. Тийм учраас би дараа дараагийн хурлууд дээр ч гэсэн энэ Монголын зэвсэг түвшин за хил хамгаалах ерөнхий газартай холбоотой энэ хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудлуудаар хамтарч ажиллана. За тэр чиглэлээрээ бас энэ хүчнийхээ байгууллагуудтай тодорхой ажлуудыг бол зохион байгуулна. Хэрвээ та бүхэн анзаарсан бол уржигдар бид нар зэвсэг түвшний жанжин штабтай хамтран ажиллах цамц шиг үргэлжлүүлэн хугацааг нь үргэлжлүүлж сунгаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хүний эрхийн зөрчил, хянал, шалгалт, судалгаа бүх одоо зүйлүүд хамтарч хийгдэнэ гэсэн үг. За хөлийн ангиуд дээр ч гэсэндээ мөн ялгаа байхгүй, бид нар дандаа хаслагдсан хөлийн ангиуд дээр хааруул заставуудаар одоо орч энэ сургалтын ажлуудыг байнга хийж байгаа. Тийм учраас энэ үйл ажиллагаа бол одоо улс орн зөвхөн одоо Монголын хэмжээндээс бас дэлхийн нийтийн хэмжээнд ингэж хамтарч ажиллах болцоо нөхцөлийг бий болгож байна гэж ойлгох хэрэгтэй. За намайг энэ нэвтрүүлэгт оюун чимэг докторыг урих гэж байгаа гэхэд манай удирдлагаас над нэг юм санал тавьж ийсэн л да. Саяхан оюун чимэггүй Аз номхондлан би одоо тогтоогоогүй нэг юм яриад нэг юм сонгогцоо, энийг асуугаараа, энэ нь эргээд манай эх оронд хэр нөлөөтэй асуудал юм бол ямар албан тушаал дээр очив гэсэн нэг юм асууж ирсэн над бүр тодорхой үүрэг болгож өгч ирсэн л да. Энэ талаар та дэлгэрэнгүй ярихгүй юу? За энэ 2014-өөс 2016 оны хооронд Аз номхондлан бүсэн хүний эрхийн байгууллага, Английн олон улсын байгууллага хамтраад энэ бүс нутаг тухайн улс орондох эрүүл шүлтийн эсрэг элчин сайд гэсэн ийм одоо одоо зүйл нь хамаг одоо сонголоо. Одоо энэ сонгон шалруулалт явагдсан. За үндсэндээ бол 21 бүс нутгийн 21 хүний эрхийн үндэсний байгууллагуудаас хүмүүс шалгаруулсан. 7 орны 11 хүн энэ дэр бол шалгарсан байдаг. Тэгэхээр энэ бол мэдээж эрүүл шүлтэлтэй холбоотой асуудал, эрүүл шүлтээс уурчлан сэргийлэх, эрүүл шүлтийн механизмыг үндэсний тогтолцоонд одоо сургалт зохион байгуулах, шалгалт зохион байгуулах, хүмүүсээ одоо залуу чанараа бэлтгэх, за бүс нутгийн хэмжээнд бол шаардлагатай гэж үзэх юм бол бид нар тухайн улс орнуудад очиж энэ эрүүл шүлттэй холбоотой өргөдөл гомдлыг шалгаж мониторинг хийх, хориг цагдах байруудаар нь очиж үзэх ийм үйл ажиллагаа явуулах юм. Тэгэхээр яг хүмүүс бол элчин сайд гэдэг тэгэхээр нэг заавал нэг газар очиод суугаал улс орноо төлөөлдөг ийм л юм бодоод байгаа юм л да. Тэгэхээр энэ бол тодорхой сэдвийн хүрээнд. Тэгэхээр ерөөсөө л яг одоо ингээд монголоор орчуулах юм эрүүл шүлтийн эсрэг элчин сайд гэсэн л нэр томьёотойгоор ажиллах юм байна. 16. Өөрөөр хэлбэл гадны оронд бүрэн эрхтэй ажиллах юм байна шүү дээ, өөрийнхөө хэмжээнд, тийм ээ. Тэгж ойлгож болох уу? За танд баяр хүргэе. Ямар ч байсан эх орныхаа нэрийг дуурсгаж яваа юм байна. Би нэг юм асуух гэсэн. Та бүхэн өөрсдөө нэг ажил хийгээд байдаг. Энийг ард түмэн ч мэдэрч байгаа. Гэтэл та бүхэндээ чиглэл ижил мөртлөөсөө төрийн бус байгууллагууд байдаг л да, хүний эрхийн асуудал үндсэн. Энэ байгууллагууд төр засгаас нэг 200 саяас доош мөнгө авдаг. Ингээ хийж байгаа ажлынх нь үр дүн нийгэмд ард иргэдэд хэр харагддаг юм болоо. Зүгээр нэг телевизээр мэдээгээр гарах нэг хэрэг, нэг эмч байсан хүн хар тамхины тухай түүний эсрэг юм сурталчлах нэг хэрэг. Гэтэл төр мөнгө өгөөд байхад хийсэн ажлын үр дүн танад хэр мэдэрдэж, та нартай нэг хамтын ажиллагаатай байдаг юм болоо. Би одоо сая таны асуусан асуултад жоо зөрчилдсөн мэдээлэл өгөх гэдэг юм л да. Манай төрийн бус байгууллагууд маш ихэвчлэн ажиллаж байгаа. Төрөөс мөнгө өгдөг гэж би бодохгүй байна. Дандаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Ерөнхийдөө бол энэ дэлхийн улс орнуудын ингээ хараад үзэхээр төрийн өөрийнх нь хийж чадахгүй, хүрч чадахгүй байгаа энэ салбаруудыг төрийн бус байгууллагыг ажиллаж ажилдаг. Төрийн бус байгууллагынхаа үгийг сонсдог. Тэдэртэйгээ хамтарч ажилладаг. Шийдвэрээ бас тэдний судалгаа одоо шинжилгээний бүх үйл ажиллагаан дээр тулгуурлаж гаргадаг. Ийм одоо практиктай. За манайх энэ одоо манай комисс бол 21 одоо төрийн 19 төрийн бус байгууллага тэр дундаа одоо шинжлэх ухаан, хүүхүүд, эмэгтэйчүүд, ахмад наастан хөгжлийн бэрхшээлтэй гэдэг бүх төлөөллийн төрийн бус байгууллагыг оролцуулсан орон тооны бус зөвлөл ажилуулдаг юм. Тэгээ энэ орон тооны бус зөвлөл юу хийгээд байна? За төрийн бус байгууллага тэгвэл дагнсан байдлаар юу хийгээд байна гэхээр төрийн бус байгууллага чиглэсэн юм дагнсан чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллага маш амжилттай ажиллаж байгаа. Одоо хамгийн одоо би тод жишээг нь хэлэхэд 2010 онд Нэгдсэн Үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл дээр Монгол улсын хүний эрхийн тайлан хилцүүллээ шүү дээ. Тэгэхэд сөрөг илтгэлийг төрийн бус байгууллагууд бэлтгэж гаргасан. Тэр илтгэл дээр үндсэндээ өнөөдөр Монгол улсад болж байгаа одоо энэ уул уурхайн салбар дахь хүний эрхийн асуудал байж байна. За эмэгтэйчүүдийн эрхийн асуудал, гэр бүлийн хүчирхийлэл, за ижил хүйсний асуудал, энэ асуудлуудад багталсан мэдээлэлээр оруулж хилцүүлж чадсан байхгүй манай төрийн бус байгууллага. Маш чадварчж байгаа. Ерөөсөө яг салбар чиглэлийн энэ үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагууд бол одоо бусад энэ байгууллагуудын одоо би зүгээр заримдаа боддгийн энэ яам тамгын газрын мэргэжилтэн хүртэл манай төрийн бус байгууллагын ажилтны хэмжээнд зарим тохиолдолд хүрэхгүй байгаа юм. Маш их мэдээлэл цуглуулж байна, маш их бие зажилж байна, маш их олон улсын харьцаатай байж байна. Өөрсдийнхөө үйл ажиллагааг төр нийгмийн дуу хоолой болохын төлөө өдөр тэмцэж байна. Ялангуяа ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Тэгээ одоо 11 сарын 29-ний өдөр дэлхийн одоо хүний эрхийг хамгаалагч эмэгтэйчүүдийн өдөр болдог. Тэгээ энүүтэй холбоотойгоор ерөнхийдөө бол энэ төрийн бус байгууллагуудын үйл ажиллагааг бол төр засаг дэмжих хэрэгтэй. Яагаад өнөөдөр хууль одоо ямар нэгэн хөтөл төсөл хөтөлбөр батлахад төрийн бус байгууллагууд судлаач шинжээчдийн баг нарыг ажилуулсангүй гэсэн асуудал тэгвэл яриад байгаа. Тэгэхээр тэр хүмүүс чадварчд чадсан учраас тэр чадварчсан бааз суурин дээр нь тухайн асуудлыг шийдэх юм бол илүү үр дүнтэй, илүү одоо дуу хоолойг сонсох юм бол бодиттой амьдралд нийцтэй ийм л одоо зүйл гарах ёстой гэдэгт бол санал нэг байгаа юм. Баярлалаа. Би заавал сөрөг тэднийг одоо юу гэдгийг харлуулсан мэдээлэл сонсох гээгүй л дээ. Хэрвээ та нартай хамтарч ажиллаад ийм сайн үр нөлөөтэй ажиллаж байгаа бол манай нийгэмд хэрэгтэй юм аа. Бас тийм тэдний тухайн мэдээлэл нь их сугас буруу ойлголтод нийгэмд хүрээд байх шиг байдаг болохоор би энийг асуусан юм уучлаарай. Нөгөөдөгөр 90-ад оноос хойш монголчууд ярьж эхэлсэн хар тамхи, хүчирхийлэл, хүний 8. А өнөөдөр тэр маань ярих биш хэрэгжээд эхэллээ шүү дээ. Монголын олон залуусыг хоморглон уруу татж гин, олон хүн ард түмхэнд орчлоо л гэж гин, татчлаа л гэж гин, олон бүсгүйчүүлэг гадаадад одоо зүү бус хөдөлмөр эрхлүүлж ийн л гэж ярьдаг. Энэ талаар иргэд хэр ханддаг юм бол та бүхний үйл ажиллагаа ямар түвшинд явагддаг юм болоо? За, хар тамхитай холбоотой сэтгцэд нөлөөлөх, масууруулах ийм бодистой холбоотой өргөдөл гомдол бол нэг ирдгүү маа. Энэ өөрөө эрэг хүн гэмт хэрэг. Тэр дундаа одоо үндэстэн дамсан зохион байгуулалтын гэмт хэргийн ангилалд болдог топ хэрэгүүд нэг шүү дээ. Тэгэхээр энэ гэмт хэргийн талаар би нэг юм хэлэх гээд байна л да. Юу гэхээр нодлон манай хүн эрхийн комисс нийслэлийн шүүхтэй хамтраад зөвхөн одоо энэ сэтгцээс нөлөөлөх ийм эмийн бодис хэрэгэлсэн одоо манайхаар бол хар тамхи гэж яриад байгаа хүмүүст зээвэрлсэн, тээвэрлсэн, зөөвөрлсөн энэ хүмүүст ял шийтгэлийг яаж онгодуулаад байгаа. Өнөөдөр Монголын хуулийн тогтолцоо үндсэн дамсан зохион байгуулалтаа тэмцэх гэмт хэргийн энэ конвенцэд манайх ч орсон шүү дээ. Тэгэхээр энэ практик юу нь ямар байдгийг гэж судалсан. Тэгсэн чинь энэ дэр их сони юм гарсан. Юу гэхээр ерөөсөө за ял шийтгэл бол мэдээж гарцаагүй зарчимтай, гарцаагүй гэмт хэрэг үлдсэн хууль зөрчил та бол ял шийтгэл эдлэх ёстой. Тэгтэл яг энэ төрлийн гэмт хэрэг дээр ингээд судлаад үтсэн чинь ял шийтгэл хавтгааруулж байгаа юм байна гэсэн ийм сонь дүгнэлт гарсан. Яагаад хавтгааруулад байгаа юм? Одоо манад өнөөдөр штэ ямар бодис нь одоо героин юм уу, кокаин юм уу, гашин юм уу те ямар нь сэтгэгдэд одоо аюултай нөлөөлж байгаа юм бодис юм. Ямар нь хар тамхины төрөлд ороод байгаа. Одоо энэ ч олон улсад бүгд нэг ангилсан юм шүү дээ. Ямар нь үйлдвэрлэлд ороод тэр өөрөө бэлэн бүтээгдэхүүн болж гараад тэрийг хэрэглээд байгаа юм. Эсвэл өвсийг хэрэглээд байгаа юм. Эсвэл гаднаас зөөвөрлөд байгаа юм. Эсвэл одоо хэлбэрийг өөрчилсөн нунтаг шингэн эсвэл талст байдлаар байд юм билээ шүү дээ. Тэгэхээр энийг хэрэглээд байгаа юм уу? Тэгэхээр энийг хэрэгэлсэн, тээвэрлсэн, зөөвөрлсөн хүмүүсийн бүгдээрийнх нь хангилал нь бол өөр өгдөг. Тэгэхээр энийг манайх нөгөө мэргэжлийн хяналтын байгууллага нь тэрийгэ тогтоох өнөөдөр өндөр хүчин чадал бүхий техник технологи байдаггүй. Тэгээд гарч ирж байгаа бодис одоо шинжилгээний хариу нь тухайн хүний ял шийтгэл хангад бол гол бац гол одоо баримтны энэ шинжилгээний хариу байгаа байхгүй юу? Тэгтэл энэ нь өндөр түвшинд тэгдэхгүй байгаа учраас ерөөсөө тээвэрлсэн, зөөвөрлсөн, за одоо худалдаж борлуулсан гэдэг дээр манайх бол хавтгааруулж ял шийтгэл орогдуулж байгаа юм байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрч байгаа. А яг эрүүгийн хуулийнхаа заалтыг аваад үзвэл хэрэгэлсэн тохиолдолд манайх чинь эрүүгийн ял өгдөггүй шүү дээ. Зөвхөн бусад үйлдэлүүдээр нүгэд идэг байхгүй юу. Тийм учраас энэ хар тамхитай холбоотой асуудлыг өнөөдөр ингээл гайхшраал тэр хэрэгэлж чинь, тэр зөөвөрлж чинь энэ биш. Ерөөсөө тогтолцоогоо барих хэрэгтэй. Ерөөсөө хууль өөрөө чанга байж ич энэ асуудал зэгцэндээ орно. Дээрэс нь урьдчилан сэргийлэх ажил гэж нэг том ажил байлаа. Одоо та олон жил найруулагч энэ сэтгүүлч хийж байгаа хүмүүд мэдж байгаа. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил бол үндсэндээ бол орхигдсон шүү дээ. Өнөөдөр л одоо жоохон сэргэж эхэлж байгаа болохоос биш ерөөсөө нөгөө криминалог судалгааны төвүүд нь байхгүй болсон, гэмт хэрэг шалтгаан нөхцөлийг судалдаг төвүүд байх ажиллагаа болсон. Уучлаарай, энэ асуудал юутай холбоотой вэ? Төртэй холбоотой. Ерөөсөө энэ үйл ажиллагаатай холбоотой. Үйл ажиллагаатай холбоотой. Зүгээр нөгөө гэмт хэрэгээ илрүүлэх, гэмт хэргийнхаа төлөө ингээл яваад исэн болохоос биш нөгөө бүх тухайн байгууллагад байж ах хэвээр судалгаа шинжилгээний төвүүд бүтцүүд нь бүгд байхгүй болсон байхгүй юу? Одоо прокурорын байгууллага гэхэд гэмт хэрэг шалтгаан нөхцөл судалгааны том төвтэй байл байхгүй болсон. За цагдаагийн байгууллага гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх маш том одоо байгууллага ажиллаж байсан юм байхгүй болсон. Одоо бол үндсэндээ цагдаагийн байгууллага дээр нийгмийн хэв журам хамгаалах одоо энэ хэдэн офицерууд тэгээ тэр нь бүрэн дөрөн ч ажилтгүй дутуу ингээд оронтойгоор ажиллаж яадаг тийм ээ. Тэгэхээр одоо 4000 хүн тутамд одоо хэдэн хэсгийн бацаагч байх хэвээр ингээд ч юм уу. Тэгэхээр энэ өөрөө юу гэдэг нь гэхээр ерөөс энэ бүтэц өөрөө нэг талдаа гэмт хэрэг гарч байгаа бол нөгөө талдаа байгаа үлдсэн залуу үе, дунд үе одоо хүмүүсийг гэмт хэрэгээс ялангуяа энэ дэлхийн нийтийн хэмжээнд сүүлийн үед гарч байгаа энэ том том төрлийн гэмт хэрэгүүдийг сурталчилгаа сайн өгөх ёстой. Тэрнээс урьдчилан сэргийлэх ёстой. Төрийн бас байгууллагуудын хүчийг дайрчлах ёстой, тийм ээ. Ганц дан цагдаа энэ урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа хийнэ гэвэл бас өрөөсгөл ойлголт шүү дээ. Тэгэхээр ийм одоо бүтц үйл ажиллагаануудыг одоо үндсэндээ юу гэдэг хөдөлгөөнд оруулж ээж энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг бол ярих ёстой. За хүн бодлох гэмт хэргийн асуудал бол бид нар бол бас ярьдаг юм а, би ч бас энэ тэнд хурал зөвлөгөөн дээр хэлж л байдаг. Анх 2002 онд би хүн эрх хөгжил төв төрийн бас байгууллагатай хүн бодлох гэмт хэргийн талаарх судалгаа хийхэд хэн ч мэддэггүй байсан шүү. Юу яриад байгаа юм те? Юу хүн худалдаалах? Чи хэдийн янхнууд өмөрч чинь те? Чи дэлгүүрт ороод талх авахтаа мөнгө төлдөг үсттэй гэж хэлсэн хуучтай хүртэл би дайралтжсэн байхгүй. Ямар ч ойлголт байгаагүй. Яг үнийг хэлэхэд. Тэгэхэд 2003 2 оны эрүүгийн хуулийн дээр 113 дугаар зүйл дээр хүн худалдаалах энэ гэмт хэргийн залтууд орцсон байсан юм шүү дээ. Тэгээд ерөөсөө нөгөө тамталтын судалгаа байсан учраас за энэ бол ерөөсөө болохгүй юм байна. Нэгэнт эхэлсэн тийм үү? Яг бол эн чинь бас үндсэн тамж хийгдэг байхгүй. Одоо жишээлбэл зохион байгуулалтаа Монголд ишлэхэд худалдаж авдаг хүн хөлийн цаана байж идэг, хөргөж өгдөг одоо дэлгэгч нь тэндээ байж идэг. Тэгэхээр энэ өөрөө нутаг дэвсгэрийн хүрээнээс хальж нөгөө дандаа хил тамж хийгдэг учраас энэ олон улсын тавцсан дээр Монголын цагдаа өөрөө яаж ажиллах ёстой вэ гэдэг асуудлыг бас гаргаж ир тавьж ирсэн. Тэгээ 2005 онд Аз намхан бүсийн яг энэ хүн худлаалах гэмтэлтэй холбоотой нэг том хурал дээр би л нэг илтгэл тавьж хэлцүүлж байлаа л да. Тэгэхэд надад нэг хүн хэлж байсан байхгүй юу? Филиппиний нэг хүн хэлж байсан. За үр бол суусан байна. Хөрсөнд бол үр ингэ суудсан ба шүү дээ танах. Энийг ерөөсө хусалж ингэж цэцэг болгож ерөөсө болохгүй. Тийм учраас хүний эрхийн үндэсний байгууллагын хувьд ялангуяа энэ хуулийн байгууллагатай байгууллагад ажиллаж байгаа энэ ажилтай холбоо хаагчтай толгой цэнэглэх ажил бол одоо хийгдэх ёстой гэж. Манайх оройтод дээ шүү дээ. Одоо цэцэг болох нь битгийж дэлгэрээ дэлвэлээд одоо эн чинь. Гэхдээ энийг биш үү? Би тэг яад энийг яриад байгаа юм гэхээр 2002 он тийм үү? За ингээд 2008 он хүртэл 6 жил бид нар ордог. Баян сургалтууд хийлээ л дээ. За тэн дотор хүлээж авч ирсэн ч хүн би хүлээж авахгүйсэн ч хүн. Тэгсэн чинь эн чинь их сони юм байт юм билээ шүү дээ. Бид нар би өөр гайхчихсан. Бид нар хуулийн байгууллагынтай ингээд хүн худалдаалах гэмт хэрэг л одоо хичнээн. Одоо хүний аюулгүй байдлын судалгааны төвөд манай он зүгүүд бүрэн хэрэгчин сайд Эрдэнэ чулуугаан төвтэй Швейцарын хөгжлийн агентлагтай хамтарч маш том том сургалтуудыг бүр улс орны хэмжээнд хийлээ. Тэгсэн чинь та хэрвээ санаж байгаа бол нэг эмэгтэй миний хүүхдийг аваач худалдаалтсан байна гэл одоо ингээл тэ зотоод ингээ хайцсан би энэ үнэлүүлж ирсэн байна гэл зургийг үзүүлэл хэвлэлийн мах хурал хэлгээл ингээл уулз унж. Тэгэд цагтаа хөдөлсөн шүү дээ. Тэгээд энэ хүн худалдаалах гэмт хэрэг чинь ийм юм байд юм байна гэдгийг маст ойлгуулж ирсэн байхгүй. Тэгэхээр ерөөсөө ингээд нөгөө би тэн дээр юу олж харсан гэдэг тэгэхээр бид нар бол мэрэгжлийн төвшөнд сурчлагаа хийчихсэн байхгүй. Ерөөсөө ийм байж болохгүй, ийм гэмт хэргийн төрөл нь өөрөө ийм байдаг, ийм юм болоод юунаас болж энэ хүн худалдаалах гэмт хэрэгүүд гарч ирсэн гэд. Тэгтэл маш олон ингээл цаг зав хүч хөдөлмөр хөрөнгө зараал исэн. Тэгсэн чинь масс тэрийг ерөөсөө нэг юм байгаад идэм бэ гэж ойлгож байсан нэр шинэ нэр том явахгүй юм чи. Хүнийг худалдаалж юу юм тийм ээ. Тэгтэл нөө бодит фактическийг хохирогч өөрөө ингээд хохирогч гэж нэрлэгдэжсэн тухайн эмэгтэй маань гарч ирээд хэлэхэд үгүй юм чи нэр юу болоод байгаа юм чинь огт хүүхдүүдийн минь аваачаа зараад байна уугүй юу гэдэг асуудал яригдчих эхэлчихсэн. Тэгэхээр ерөөсөө хүн заавал нөгөө нэг юм үдчээж ойлголт авах гэдэг их зовлонтой. Тэгтэл бид нар одоо ингээл урьдчилан сэргийлэх механизмын үйл ажиллагааны өчнөө олон ингээд сургалтууд хийгдсэн биш үү? Яг тэрийг ойлгохгүй байсан. Тэгэхээр ерөөсөө нэг талд нь сургалт нөгөө талд нь бодит факт гэж чинь бий болох гэдэг юм. Тийм учраас энэ дараа дараагийн үйл ажиллагаанууд бол бид нар заавал хүн хохирохыг хүлээгээд суугаад тахалгүй шүү дээ. Чинь хийж толгойн цэрэгжил байх хэвээр. Нийгэмд нэг ийм ойлголт байна шүү дээ. Одоо хүний эрхийн үндэсний комиссгээ танах нэг байгууллага, цагдаа гэд нэг байгууллага тийм ээ. Гэтэл таны сайн ярьснаас зүгээр ухаан мөхс би ойлгоход тэнд чинь ийм юм хэрэг болох гээд энэ миний ойлгосноор жор мэдгүй ламаас зовлон үзсэн чагүнц гэж цагдаа дээр нь одоо нэг худалдагдсан хүн ч байдаг юм уу? Тэр зовлонгийг нь үзсэн хүн биш. Эн чинь ингэж ингэж явжаад хүний наймаа болдгийн шүү гэж одоо арай зөвлөх нь юу юм? Нэг тийм хүн байж иж наадах чи ойлгох юм шүү. Тэрнээс биш Монголын цагдаагийн удирдлагууд бол гадаадд олон семинарт оролцсон шүү дээ. Олон сургалтанд хамрагдсан. Тэгээ энийг мэдэхгүй ийм хүчин хүн байна гэхээр л гайхмар санагдав. Яг одоо бол үндсэндээ би энэ дэр юу хэлэх гээд байна гэхээр 2001 оноос хойш л одоо би чинь ажиллаж шүү дээ. Тэгэхээр би нэг юмд айгүй сэтгэл бас жоохон үеиг үйдэг. Яг одоо 2001 оны байдлыг одоо өнөөдөртөө ингээ харьцуулахаар хамгийн их одоо өөрчлөлтийг авчрахыг хичээж байгаа, чармаж байгаа байгууллага нь цагдаа шүүхэн шийдвэр хоёр байна. Үнэхээр ч өөрчлөгдөж байгаа. Би 2001 онд цагдаагийн байгууллагаар очиод хичээл заахад бид нар хөл эрх зөрчдгөө уучлаарай та тий юу яриад байгаа гэдэг цагдаа 190% нь байсан. Одоо бол 101% нь болсон. Шүүхэн шийдвэр муу ялгаа байхгүй. Би шоронгийн харгалзагч тийм ээ. Одоо шорон гэдэг үг хэрэглэдэг байлаа шүү дээ. Юу нөгөө 20 марах эдэр чинь байхгүй байсан шүү дээ. Би шоронгийн харгалзагч энэ миний доор байх ёстой гэсэн ийм үзэлд хамгаалж ирсэн байхгүй юу. Тийм ч учраас одоо хүмүүсийг зодддаг байсан. Тэрмэндээ одоо ам насын хүртэл хүнээс ийм хэрэгүүд байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол ингэдэг хүн албаагч байхгүй болсон. Өнөөдөр нийгэмд шоронжуулаад байна гэж яриад байдаг шүү дээ. Энэ дээр таны үзэл бодол. Үгүй шоронжуулна гэдэг чи одоо үндсэндээ яг манайх энэ тоон дээр яриад байгаа. Жишээлбэл нэг 6 7 мянган хоригдол байдаг байгаа шүү дээ одоо үндсэндээ. Тэгэхээр манайх бол 25 хорих ангитай. 21 аймагт цагдаа хорих төвтэй. Тэгэхээр гэмт хэргийн гаралт өөрөө хэр хэмжээтэй байгаа. Тэр гэмт хэргийн гаралтанд оногдуулж байгаа ялын бодлого л өөрөө энд нөлөөлөд байгаа байхгүй. Ял одоо ялын бодлого. Тэгэхээр нийгэм бас нэг ийм буруу ойлголт байгаа гэдэг. Жишээлбэл нэг хүн одоо юу гэдэг нэг 15 жилийн ял авчлаа гэхэд нөгөө хуулийн одоо энийг бол илүү хуульч нар мэднэ л да, одоо давтан үйлдсэн те, эсвэл одоо нэг төрлийн гэмт хэрэг нөгөө нийлмэл гэмт хэрэг гэдэг л одоо бид нар ингээд байдаг мэргэжлийн хэллэг рүү орох гэдэг юм л да. Тэгэхээр би энэ дэр бас нэг эсрэг байр суурьтай байгаад идэг байсан. Юу гэхээр одоо жишээлбэл нэг хүн 5 жил ял одоо хулгай хэрэгээр ингээ ял идлээ гарчиж байгаа байхгүй юу? Гарцсан. Тэр хүн бээрээ идлээ гарцсан. За тэгээ 2 жилийн дараа тэр хүн дахиад хулгай хийжээ. За шүүх хурал болох гэж байна тийм ээ. Тэгтэл урд нь та ингээд 100 одоо 45 гэдэг юм л да, хулгайн зүйл ингээд 145-аар ял идэлсэн байна. Ингээд давтан үйлдэлтэйгээд ялыг ингээд нэмж байгаа байхгүй юу? А би энэ дээр ямар байр суурьтай байдаг гэхээр хүү уучлаарай. Наад хүн чинь тухайн үйлдэлтэй ялаа идлээд бичилж идлээд яг тэр одоо моментын тэр орон зайг өөрийнх нь биеэр туулга гарцсан ба шүү дээ. Гэхдээ тэгсний төлөө дараагийн одоо ялан дээр нь аваачаад чи урд нь гэмт хэрэг үйлжсэн байна. Давтан үйлдэлтэй хүндрүүлэх зүйл анги руу оруулаад ингээд ялыг ингэж нэг хүн дээр дахин давтан 2 3-аар нь ингэж оногдуулж болд юм уу гэдэг асуудлыг би одоо эрүүгийн чиглэлийн хуульч хүний хувьд гаргаж тавьж ирсэн юм байна. Тэгэд тэр болохгүй, тэр бол үндсэн концептаа зөрчилж байна гэж одоо манай багш эрдэмтэд ч юм уу одоо тий эсвэл судлаач нар ч юм уу эсвэл одоо ингээд байгууллагын хүмүүс ярьдаг байсан. Энэ одоогийн энэ гэмт хэргийн хуулиар байхгүй болж байгаа. Байхгүй болж байгаа. Би энийг одоо бараг 6 7 жилийн өмнө л ярьж байсан асуудал л да. Тэгэхээр үндсэндээ бол яаж ботсон одоо тийм байгаа үстэй. Нэг хүнд хоёр шилгэл оногдуулдаггүй шүү дээ. Тэрүүнтэй адилхан урд нь идлээд гараад ирсэн юм дээр дахиад одоо чи гэмт хэрэг эдэлсэн мэн. А идлээгүй бол бас одоо нөгөө тэнсэн дээр бол хугацааны сундаг барьдаг биелдэ хуулийн зүйл байна. А гэтэл бүтэн эдэлсэн хүний ямиг дахиад одоо хүндрүүлэх нөхцөл байдал руу н ороод идлүүлнэ гэдэг бол энэ одоо биш юм аа. Энэ одоо тэр олон улсын энэ яриад байгаа бидний ороод байгаа энэ гэрээ конвенцийн заалттай ч одоо зөрчилдөд байна гэдэг юм яриад байсан. Би яг наад гэж асуух гэдэг нь л дээ. Энд чинь ингээд манайх л олон улсад очиод гэрээ конвенцийг л тэнд илсээд л байдаг, эх орны нэр сайгнаар дурсагтаал байдаг. Яг гэрт нь болохоор шал эсэргээр өөрөөр хэлбэл шүүх болоод хууль хяналтын байгууллагын тухайн мэргэжилтнүүд энэ хэрэг толбогдогч тэр хэрэгтэн хохирч хоёрын хооронд ямар нэгэн харьцаа нь ондоо юм шиг санагдаад байдаг. Хэрэг хийсэн үнийг л буруутгаад байдаг. А хохирогчийг үл ерөөсөө авч ярьдаггүй, зөвлөж болгодгүй, бурууж болгодгүй. Энэ дээр танд мэдрэгддэг. Танаа одоо хүний эрхийн байгууллагт хандсан өргөдөл гомдол байдгүй. Байлгүй яах вэ? Энд ч одоо зөндөл байгаа. Зүгээр яг өнөөдрийн тогтолцоотой холбоотой энэ бол манайх бол мөрдөн байцааж байгаа байхгүй юу? Нэрийг ингээ хардаа мөрдөн байцаах. Уул нь бол биш үү? Яг одоо энэ практик дээр ингээ харж хахад тухайн хэргийг илрүүлэхийн тулд хорж гин, цаагдж гин, тэ. Уул нь бол энэ чинь специал нь одоо ерөөсөө ингээл одоо мэргэжлийн өндөр түвшинд мөрдөж тухайн хэргийг илрүүлээд атлах баримтыг цуглуулад жаад тэгээд дараа нь тухайн хүний яллах гэсэн тухайн асуудал яригдах хэрэгтэй байхгүй. Тэгтэл нотлох баримтаа цуглуулахын тулд мөрддөг. Цуглуулахын тулд авч хийчихэд байгаа байхгүй. Тэгээ тэнд авч хийж чад цуглуулах гэдэг шүү дээ. Тэгээ айл нь бол урд талд цуглуулчаад тухайн хүн зааварчлаараа ингэсэн байна та. Хуулийг зөрчсөн байна. Одоо бид нар ийм юм нотлох баримт бидэрт байна. Тийм учраас та одоо энэ асуудалтай бол хуулийн танилтын бодлого шалгах хэрэгтэй. А тэгэхээр нөгөө тактик нь өөр байгаа байхгүй юу? Одоо яг энэ бол аюул олон жил манай тогтсон практик шүү дээ. Тэгэхээр одоо бол яг чиг хандлага бол өөрчлөгдөж байна. Гэхдээ болоогүй. Ер нь бол би энэ ажлыг хийж байгаад ингээд надад нэг л юм ойлгоч. Юу гэхээр яг хууль тогтоомж одоо бичиг цаасыг бол өөрчлөхөд айгүй амархан. Амархан мэдээж одоо хүмүүс тодорхой хугацаа заагаад хийч. Хүний энэ тогтсон чиг хандлага, хүний ойлголт, энэ хүний толгой одоо өөрчлөх, толгойдохоо ямиг өөрчлөх бол маш их хугацаа шаарддаг. Маш урт хугацаа шаарддаг. 2001 онд эрүүл шүлт ярьж байсан уу? Ярьж л байсан. Өнөөдөр ярьж гэнэ үү? Бас ярьж л байгаа. А энэ 14 жилийн хугацаанд өстой нөгөө алхам алхмаар л одоо үндсэндээ өөрчлөлт. Өнөөдөр манай цагдаагийн байгууллагад алба харж байгаа одоо манай мөрдөн байцаагч нар хэрэг за хүнийг зодож болохгүй, гавлж болохгүй, ямар нэгэн байдлаар би энэ одоо гэмтээж болохгүй, хууль сануулах ёстой гэдэг толгойд нь сууж шít өнөөдөр. Тэгэд бид нар одоо энэ амархан ажилласан бол 2001 онд хэлэл 2 оноос энэ ингээл хэрэгжиж авчихгүй яасан. Гэтэл үгүй байгаа байхгүй юу? Ажил нь хэцүүдээ вэ нү аль эсвэл хүлээж авах мэргэжилтэн тэр боловсон чинь тэгээд дээрээс нь л биш тийм үү? Сургалт энэ боловсрол олгож байгаа ихтэй сургуулиудын энэ хүний эрхийн боловсрол олгож байгаа энэ асуудал үнэхээр хангалтгүй байгаа шүү дээ. Одоо би нэг юм хэлээ л да танд сая манай комисс ихтэй хүний эрхийн бишээ эрх зүйн боловсрол олгодог ихтэй сургуулиуд дахь хүний эрхийн боловсролыг яаж олгож байгаа одоо шалгалт судалгаа хийсэн. Бүр ичмэр юм гарсан шүү дээ. Би бүр үнэхээр харамссан тий. Ерөөсөө бүр хамгийн одоо гайгүй програмд оруулж зааж байгаа нь одоо Отгон Тэнгэр дээд сургууль байсан. Орхон сургууль байсан. За манай энэ төрийн өмч сургуулиуд бол үнэхээр одоо тэр хүний эрх мэрхийг бол хичээл мичээл хайцсан юм билээ шүү. Үгүй энэ бүр салбар салбартай юм. Одоо манай салбарын сэтгүүлчид яаж бэлтгэх гэж юм гэж та бодож байна. Ерөөсөө нэг хавцал авдаг улсууд чинь энэ бүр салбар салбартай. Тэгээд за энэ хэдэн сургууль гээд ингэнгүүд улсын их сургууль, багшийн их сургуулийн утга зохиолын ажилтны анги, улсын их сургуулийн сэтгүүлч анги энэ хоёр л нэг гайгүй. Гайгүй бусд нь л авах юм байхгүй шүү дээ. Тэгвэл танай салбарт бас байдаг юм байна. Тийм одоо боловсролын яамнаас ингээ заавал одоо ихтэй сургуулиуд үүсгэх гэдэг 4-5 хичээлийн шагсаал гаргасан юм байна лээ. Тэр дотор түүх хичээл, монгол хэл уран зохиол гэж хүний хөгжил. Тэгээ хөөрхийн юм хүний хөгжил дотор нь хүний эрх гэдэг нэг юм хоёр үг жижигхэн зайрлаад орсон баг шүү дээ. Уул нь бол ингэмээргүй л байгаа. Яа тэгэхээр өнөөдөр одоо 50 гаруй за бараг 60 70-аад хүний эрхийн конвенцэд Монгол улс нэгдэж орсон. За би оюутнуудыг яриха болиё. Багш нарын тэрнийг барилж мэдэхгүй байгаа да. Тэгээд одоо манай шүүгч нар, прокурорууд те 2008 онд улсын дээд шүүх бүр тогтоол баталсан юм шүү дээ. Энд чинь нийтээр дагаж мөрдөх олон улсын эрх зүйн хэм хэмжээ тогтоосон актыг шүүхийн практикт хэрэглэх гэдэг. Одоо бол зүгээр би бас зүгээр хавтгаа биш. Гэхдээ нэг цөөн тооны шүүгч нар одоо над руу жишээлбэл бид нар луцтаж асуудаг. Бид нар энэ олон улсын гэрээг хэрэглэх гэсэн чинь яг ямар одоо гэрэн дээр байдгүй, ямар одоо заалт байдгүй гэж асуудаг. Тэр асууж ийн гэдэг чинь бас ухаантай хүний шинж шүү дээ, тийм ээ. Тэгэхгүй яхаа энэ чинь одоо төрийн мэдээлэл дээр албан ёсны их сурвалж бол болоог бол хэрэглэхгүй гэдэг тэгэхээр гадаад хэргийн улсын их хурлын тамгын газар хүний эрхийн комисс хууль зүйн яам хамтарч байгаа л төрийн мэдээлэл дээр бүх одоо нэгдэн орсон олон улсын гэрээг конвенцуудын 8-9 ботоор хэвлээд өглөө. За олон улсын их сурвалж мөн мөн. За энийг одоо шүүх хурлын практик хэрэглэх хэрэгтэй. Яаж хэрэглэх юм? Тэгтэл одоо нэлээд хэдэн жилийн өмнө одоо бол тэгдэг шүүгч прокурор байхгүй болсон мөлий. Гүн чинь бид нар хуулиар хэрэглэн шүү дээ. Гүн конвенц хууль биш үү? Энэ чинь Монгол улсын үндсэн хуулийн заасан байна шүү дээ. Монгол улсын олон улсын хууль гэж заасан. Хэрвээ тэр олон улсын хуулийн зүйл залт нь Монголын хууль тогтоомжтой одоо зөрчилдөж байх юм бол тэр хуулийг одоо манайх нэгдэж орохчгүй, батлахчгүй. Аа дотоодын хууль тогтоомж нь олон улсын гэрээтэй зөрчлөөд байх юм бол олон улсын гэрээг бид нар байр шийдэх юм их нь байгаа байхгүй. Магадгүй танд эвгүй санагдаж магадгүй. Гэхдээ саяын ярьсан яриаг сонсоод би бол асуухгүй байж болохгүй нэг асуулт надад гарч ирээд байна л да. Одоо би тантай ярилцаад хүний эрхийн асуудлын тухай ярилцаад энэ нэвтрүүлэг гарлаа. Өнөө шинэ хүмүүс үзлээ. Маргааш намайг цагдаа юм уу прокуророос дуудаад бариад авах юм биш үстэй. Би яг ингэж ярьж гин үү гэхлээр миний хийсэн болгон дандаа буруу байх юм. Жишээ нь би цагдаагийн тухай, цагдаагийн шинжилж байгаа хуулийн тухай Тэмүүжин сайттай нэг цагийн ярилцлага хийгээд тэгээд дараа нь Тэмүүжингээ эсэргүүцчихсэн цагдаа нар намайг барих гад ийм юм гарч ирсэн. Одоо тантай яг энэ саяын битэр дотор нэг жихүүсгээр нэг чочхоор асуудал тэр байна штэ. Өөртөө хууль эрхээ мэдгүй, конвенц мэдгүй. Тэгээд ингээд өөрөө өөрсдийнхээ ажлыг эсэргүүцээд байдаг. Бидний энэ хар толбыг гадныхан харвал та бүхний ажлыг хэрхэн дүгнэх бол? Яг хөө зөвөр бид нар ч юм бол энэ чинь бүс нутгийн тогтолцооны хувьд Америк, одоо Европ, Африк хүртэл одоо бүс нутгийн хүний эрхийн том тогтолцоотой шүү дээ. За Азийн хувьд бол бид хүний эрхийн үндэсний байгууллагыг нэгтгэсэн Ази нухын талын бүсийн форум гэдэг байгууллага хариалагдаж байгаа. За мэдээж одоо үйл ажиллагааны чиглэлээр бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлтөд шууд харьцана. Тэгэхээр энэ одоо Очоод ингээд бид нар чинь улс орныхоо болохгүй юмыг бас тэр болгоо яриад байхгүй шүү дээ. Энэ чинь за юу гэдэг оюун чимгээ чи энэ дээр ажиллаж чадахгүй байна гэвэл персоналын одоо надыг ярьж байгаа бол би одоо юм хэлэхгүй. Тийм ээ, тийм одоо энэ дээр миний туршлага тутсан ч гэдэг юм. А гэтэл бидний төлөөлж очиж байгаа хурал дээр Монголын хүний эрхийн нөхцөл байдал гэж дандаа ярьдаг байхгүй юу? Тэгэхээр би өөрөөрөө дамжуулаад нутгаа эх орноо бас тэнд очиод 9 шид дээр бас хилүүлээд олон улсын анхаарлын төвд авчиад тавьчмааргүй шүү дээ. Тэгэхээр уул нь бол зүгээр олгон хаагавч тогоон дотроо гэж нэг үг өгдөг шүү дээ. Тийм учраас бид яагаад өнөөдөр одоо энэ хүний эрхийн төлөө, яагаад энэ одоо амби эрүүл мэнд одоо ажил төрөл бүх юмаа ингээл золиослол ингээл яваад байгаа гэхээр бид хүнд таалагдах гэж ажил хийдэггүй. Бид нар ерөөсөө хүнд таалагдах гэж ажил хийхгүй байгаа шүү дээ. Ерөөсөө энэ улс орны нэр төр, энэ хүн одоо хүний эрхтэй холбоотой баагч гэсэн юм энэ одоо ингээд нэг сэслээд өгчих юмсан, нэг практик жишг тогтоогоод өгчих юмсан. Гэхдээ ингүүл одоо цаашаа ингээд явах хэрэгтэй юмсан гэдэг энэ одоо ирэмслэл, энэ үйл ажиллагааг л үндсэндээ чиг баримжаагаа болгож явж байгаа юм. Тэрнээс биш энэ бол ерөөсөө нэг хүний төлөө одоо ингээл хин нэг нь таалагдахын төлөө хийгээд байгаа ажил гэж ерөөсөө ойлгож болохгүй шүү дээ. Түрүүн та надаас асууж байсан тэр хохирчтой холбоотой асуудал, хохирчтой холбоотой асуудлыг бол зүгээр сурталчилгаа зөндөл явж лээ. Хичнээн олон одоо хохирогчийн энэ төрийн буруутай үйл ажиллагаас болж хохирсон эрэг бүртгэл мөрдөн байцаалт, эрүүгийн байцаан шийдэх ажиллагаанд хохирогчийн асуудлыг бид нар сэргээж байна. Мөнгөн хэлбэрээр одоо Монгол улсын үндсэн хуулинд дэш бусдын хууль бусаар авчруулсан хохирлыг хүн төлөөлөх хэрэгтэй гэд. Энэ заалтыг одоо үнэхээр 2005 онд анх одоо Монголын одоо шүүхийн түүхэнд Монголын хүний эрхийн үндэсний комисс төрөөс мөнгө гаргуулж хохирчид толгуулжсэн практик тогтоолоо шүү дээ. Одоо 9 жил явж байна бид нар. 2 бараг тэрбум хагас цаа бараг 2 орчим тэрбум төгрөгийн хохирлын асуудал нэхэмжилсэн. Тэн дээр одоо 1 тэрбум орчим төгрөгийг хүмүүст өгсөн байдаг. Олгуулсан байдаг. Энэ юу юм? Энэ байхгүй л байсан шүү дээ. Байхгүй байсан юм л бид нар практик дээр хуулийн ашиглал олон улсын гэрэг конвенцийн заалтыг барьжээж өнөөдөр бид нар энэ хүмүүсийн эрхийг хамгаалж байгаа шүү дээ. Энэ хүний эрхийн асуудал байж иж, энэ олон улсын гэрээ конвенцүүд байж иж, энийг асуудал сэдэрч эрхээ эдэлсэн үү? Би бурууч юм асууж иж магадгүй уучлаарай. За хүний эрдэнэ очир. Одоо ёстой од бол од, сар бол сар олон хүн тань тийм ээ. Энэ хүнийг яаж хилмигдүүлсэн бilé? Дараа нь яаж цагаатлаа? Энэ тэр аав нь танахаар явж ийсэн үү? Танах энд оролцсон те? Энэ чинь манай ерөөсөө хамгийн анхны нэхэмжил шүү дээ. Одоо бид 2005 онд гаргасан гэдэг байгаа шүүгд практик тогтоосон нэхэмжил чинь Эрдэнэ очрын хэрэг нэхэмжил байгаа. Уучлаарай. Аав нь баярлалаа гэж хэлсэн байлгүй. Гэхдээ би иргэн хүний хувьд танд баярлалаа. Та бүхэнд баяр хүргэе. Ингэж л ажиллавал энэ олон хүн шоронд орохгүй шин. Шууд ингээл авч хийждэг нь ямар учиртай юм бэ? Төрөүний таны хэлээд байдаг нөгөө тэнд айлгаж, тэнд зодож, тэнд дарамтлж ижил хэргийг үнэлэх гэдэг юм шиг. Шууд авч хийжгүй. Яагаад хуулийн заалт яриад байгаа юм гэхээр өнөөдөр эрүүгийн байцаан шийдэх хуулиар ерөөсөө эн чинь нээлттэй шүү дээ. Хүнд онц хүн төрлийн гэмт хэрэг толбогдсон бол автоматар шууд хойч шалгаа гэсэн хуулийн заалт байгаа. Тэрнээс зүгээр одоо дурын цагдаа дорж аваачаад би шамаг хорилоо гэдэг асуудал биш. За шаардлагатай бол хүндөвтөр гэмт хэрэг дээр хорж байгаа. Шаардлагатай бол харамсалтай зүгээр бид нар хөдөө орон нутаг улс орны хэмжээнд цагдаа орох төвүүдийг ингээд шалгаад үзэхээр хүндөвтөр гэмт хэрэг шаардлагатай гэхээсээ илүүтэйгээр ихэг нь одоо хүндөвтөр гэмт хэрэг хорсон байгаа юм л да. За тайлбар нь юу гэдэг вэ гэхээр баг чинь жижүүрийн 3 үг хэрэглэдэж шүү дээ. Тэр нь юу гэхээр орон зайж болцсохгүй. Болцсохгүй. Яач магадгүй те. Зайлцсан гэж төгс үл биш ооц болцсохгүй. За хүнд гэмт хэрэг холбогдсон. За дахин гэмт хэрэг үлдэж болцсохгүй гэдэг нэг ийм гачин 3 жижиг үгийг авчиж бичдэг байхгүй. Тэр нь угаасаа хуулийн дээр байж байгаа юм чи яах юм. А гэтэл уул нь бол шүү дээ. Одоо яг энийг ингээд бичээд эхний одоо цасан зэрэг харах хэмжээг аваад хорчиж байгаа. Хугацаа сунгана. А тэгтэл тэр хугацаа сунгах явцад тэр хүн чинь 2 сар хоригдоод дараагийн хугацаараа орох ёстой шүү дээ. Одоо 20 бүрдэх хугацаач эхний хугацаа нь 2 сар гэж бодоход тэгтэл тэр 2 сарын хугацаанд тэр заалтсан 3 төрлийн энэ хуулийн заалтыг тэр хүн зөрчсөн үү? Зөрчих боломж байсан уу? Одоо юу гэдэг нь те дахин гэмт хэрэг үлдэх үү? Шалгаж байгаа мөрдөн байцаагч мэдэн шүү дээ. Энэ хүн дахиад гаргachвал гэмт хэрэг үлдэх нь үү? Эсвэл одоо оргон зайлчих нь үү энэ те гэр оронтой одоо эхнэр хүүхэдтэй юу гэдэг одоо өрөн мөнгө нь эндээ байж идэг хүн бол за ингээ гаргаад бусдын батлан даалтанд өгчээ шийдэх юм. Тэгтэл энэ хараа 1966 онд батлагдаж гарсан иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын факт маш том баримтч байгаа. Ерөөсөө нүүбийн суурьнд баримтчих нэг нь. Тэгээ энэ баримт бичигт юу гэж заасан байдаг вэ гэхээр энэ Монгол бол ямар ч тайлбаргүй орцсон байхгүй юу? Тайлбаргүй орно гэдэг нь юу гэсэн үг гэхээр ерөөсө 100% бид нар энэ одоо баримт бичиг үзэл санааг биелүүлнэ гэж гарын сурвал орцсон. Тэгэхээр засгийн газар үүрэг үлдчихэж байгаа. Тэгэхээр засгийн газар үүргээ яаж биелүүлэх ёстой юм гэхээр хуулиараа дамжуул тэр конвенцийг хэрэгжүүлэх ёстой байхгүй юу? Тэгэхээр тэр конвенц дээр өөрөө юу гэж байдаг вэ гэхээр шүүхийн өмнөх шатанд ахар богино хугацаанд зайлшгүй шалах тохиолдолд хорж болно. А хоригдсон тохиолдолд шүүгчээс та миний хурдан шийдээд өгөөч, энэ асуудлыг хурдан одоо нэг тийш нь гаргаад өгөөч гэж шаардах хэрэгтэй байдаг. А гэтэл одоо тэр удаан хугацаагаар хоригддог, одоо удаан хугацаагаар насан турш бол насан туршгүй хүүхдийг хордог, шүүхийн өмнөх шатанд одоо энэ салхан сэлбэг энэ бол бүрэн хориотой юм байхгүй юу? Тэгээ одоо ахар богино хугацаа гэдэг юу гэж ойлгоод байгаа. Өнөөдөр бол бид нар одоо та нар мэдчихэл байгаа ах энэ хүний эрхийн комисс бүр өчнөө одоо цагдаа хуулийн байгууллага за энэ хууль зүйн яам их хурлын одоо ярьж асуудал дэвшүүлсээр байж ч бид нар энэ 36 сарын чинь 24 сар болгож өгсөн шүү дээ. 30 сар байсан юм. Тэгээд нэмэлт онц хүнд гэмтрэг дээр бол 36 сар хүнийг хордог тогтолцоо байсан. Одоо өнөөдөр 24 сар болсон. За тэгээд нэмэлт 24 сар гэдэг чинь хорих хорж мөрдөх 2 жил тийм үү? Тийм 2 жил одоо тэр хүнийг хорж мөрдөж шалгаж болно гэж байгаа байхгүй юу? А тэн дотроо одоо 2 сарч болно, 1 сарч болгоо тэр хүнийг тассан сэргийл гаргах хэмжээг өөрчлөх юм яг уу. Нотлогдохгүй бол сэжигтэн ялагдах шүүгчд ашигтайгаар шийдвэрлэнэ гэсэн хуулийн заалт байгаа. Байгаа. Тэрийг ерөөсөө нөгөө хэрэглэл манайхан чи хэрэглэхгүйгээр л нотлохгүй л үтээд идэг. Заавал нэг юм. Тэгээ тэрний нэг том жишээ биш шүү дээ. Энэ бол шүү дээ 1998 онд одоо зориг агсны хэрэг дээр энэ гарч ирсэн. За дараа нь комисс байгуулагдаад нэг хүн би жишээ хэлэх гээд байна л да. Нэг хүн тэр хэрэгт холбогдоод сэжигтнэр тооцогдсон байт юм байлээ. Тэгээд 2003 онд манад өргөдөл гаргаж ирсэн. 5 жилийн дараа за би ингээд ажил төрөлд орох гэсэн чинь тэр хэрэгт сэжигтнэр орж ирсэн чамаг чи алуур чинь тийм хэргийн холбогдогч гээд миний хөдөлмөрлөх хэрэг зөрчигдөд байна. Та бүхэн надад туслаач гэж. Тэгээд шалгаад утсан чинь 2002 оноос өмнөх хуулийн дээр зөвхөн сэжигтэн байсан байхгүй ялагдах шүүгч нь байгаагүй юм. Сэжигтэн ташигтайгаар биш ялагдагчид ташигтайгаар шийдвэрлэнэ гэсэн зүйл ангиус. Тэгсэн чинь тэр хүн болохоор сэжигтнэр яваад исэн байхгүй юу? Тэгээд нөгөө сэжигтэн ялагдагч хоёр ч өөр байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө хууль нь болохоор ялагдагч ташигтайгаар шийдвэрлэнэ гэдэг нөгөө хүн сэжигтэн яваад байдаг. Тэр үнийг хэрэгсгүй болгож болдоггүй. Тэгээд бид нар бүр энэ ямар гаргалгаа гаргах вэ? Энэ ч одоо ингээ хүн хохироод байдаг, ийм байж болохгүй. Тэгсэн мөртлөө тэр хүний нэр хэрэгсгүй болоочгүй, цагаадаачгүй тэр их дотор яваад исэн байхгүй. Тэгэд энийг одоо тэр хүн ташигтайгаар шийдвэрлэх ажлыг бол хийжсэн. Тэгээд тэрэн дээр үндсэндээ тулгуурлаад энэ хуулийн дээр бол сэжигтэн ялагддаг, шүүгдэгчсэн 3 одоо субъект энэ одоо асуудал хэрвээ нотогдохгүй бол тухайн одоо энэ 3 субъект ашигтайгаар шийдвэрлүүлнэ гэсэн хуулийн залтыг оруулж өгсөн учраас энэ бас их тухайн гэмтрэгт холбогдож байгаа хүмүүст ашигтай залт болсон. Уучлаарай, түрүүн таны ярианд дурддагцсан шүү дээ. Одоо мөрдөж нотлох баримтыг цуглуулах биш, тэнд авээчиж цуглуулж юм тийм үү? Одоо юу гэдэг одоо бүр инженер ганц удагч гэдэг юм урьдчилан хорих төвд аваачлаа. Энд хүний эрх яаж өрчигдөг юм бэ? Би одоо нэг их сони юм надад л сонин л да, энэ үзэгчдэд сонин байж магадгүй. Одоо хүмүүс ярьдаг тэр дотор нэг хянагчийн далайн ч гэдэг юм уу, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын талын ч байдаг юм уу, цагдаагийн тэр мөрдөн байцаагчийн талын ч гэдэг нэг хүн байж нэг ганц ширхэг тамхиар өөрийгөө худалдсан. Энэ чинь одоо нөгөө хүний эрхийг зөрчөөд байна гэж ойлгож болохгүй юу? Үгүй одоо энэ ганц удаг одоо бол ганц удаг биш шүү дээ чинь. Хаа байсан тэр нөгөө дархийн садалд байдаг нэрээр нь л ганц удаг нэрлэлсэн байхгүй 461 дон шүүгэр шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа цагтан хорих 461 дугаар анги. Тэгэхээр энэ 61 дугаар 461 дугаар анги би одоо 20 жилийн өмнөх юм ярих гэдэг. За 25 жилийн өмнөх ч юм. Бүр хүн орохын арга байхгүй. Өмхий нэг өрөөнд нь 18-аас 24 хүнийг хийдэг. 99 оны хуулиар бол энэ чинь нэг хүнд 2.5 м квадрат тоногдуулах ийм талбайтай байх ёстой байхгүй. Нүү 2.5 тэнд ерөөсөө бүр 0.1 хэдтэл нэг хүн зогсдог. Одоо зүгээр түүхэл болж тээ тий 18 20 хүн бол өстой зэрэгцэж хэвтэл нэг командаар хажуу тийшээ эргэдэг, нэг командаар нөгөө тийшээ эргэдэг, босдог. Тэгээ шалан дээр унтдаг тийм л байсан шүү дээ. Энийг бол бид нар одоо мартах ёсгүй. Нэг юмыг л одоо ингээл ярих гал муулах гал сайлах гэдэг юм уу, урд нь хитээч тийм байгаагүй юм шиг ингэж болохгүй шүү дээ. Тийм учраас бид нар энэ ерөөсөө хүний эрхийн комиссийн хийсэн нэг том одоо энэ үйл ажиллагаа бол ерөөсөө энэ эрх чөлөө нь хязгаарлагдсан хүн бол төрийн хяналтанд орчиж байгаа. Төр өөрөө хяналтанд авчиж байгаа байхгүй тэр хүнийг. Яа гэвэл гудамжинд явж болохгүй ш тэр хүн чинь. Чи хэрэг өссөн учраас энэ дотор байж. А тэр объект нь өөрөө юу? Төрийн объект тахгүй юм чинь. Тэгтэл төр өөрөө хяналтандаа аваад төрийн объектэд байлгаж байгаа хүнийг өсгөж явах ёстой юу? Хүүлж явах ёстой юу? Алуулж явах ёстой юу? Өвчлүүлж явах ёстой юу? Тийм ээ? Үгүй. Төр өөрөө эрхээ ухамсарлсан, үүргээ ухамсарлсан учраас энэ хүмүүсийг энд байлгаж болохгүй юм байна. Одоо хичнээн одоо хүн халдвар төвчтөнд тусч байсан. Одоо бөөс бисаа гэдэг чинь тэнд зөндөл байсан шүү дээ. Одоо зөвхөн миний үеийн цагдаагийн байгууллагын ажилтнууд, прокурорууд бүгд мэдж байгаа нэг. Тэгэл бид бол энийг тавьж иж 2005 онд Монгол Улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд эрүүл шүлтийн эсрэг нээлттэй хян шалгалтын ажлын айныг бид нар ажлыг зохион байгуулсан юм. Тэгээд тэр зохион байгуулсан ажлын хүрээнд гарсан илтгэлийг Улсын их хурал 2 өдөр хэлсэн шүү дээ. Энэ Монголд эрүүл шүлтийн асуудал ямар байгаа юм гэж. Тэгжээж энэ шинэ одоо цагдаа хорих төвийн чинь асуудал яригдсан юм байгаа юм. Тэгээ энэ бол баригдахдаа прокурор, хууль зүйн яам, шүүгэн шийдвэр, хүн эрхийн комисс цагдаагаас тус тусад нь яг архитектурын одоо тэр зурган дээр нь зөвшөөрөл аваад за бид нар ийм стандартаар гэж. Олон улсын стандартад хамгийн их төхөж очиж баригдсан цагдаа хорих төвшүүд манах. Одоо баг үсэн хэмжээнд ярьж болно. Зүгээр энэ тентхийн гадны судлаач юу шинжээч нар ирээд бол манай цагдаа хорих төвийн ерөнхий зохион байгуулалт дотор нь хоригдож байгаа нөхцөлийг хараад бол заримдаа зарим нь бол гайхдаг. Бүр баяр хүргэдэг. Үнэхээр одоо Монгол бас ийм юм хийн гэдэг бол өнөөдөр их чөлөөнд хязгаарлагдсан хүндээ төр бол үүргээ сайн биелүүлж байна гэж үзэх үндслийг бий болгодог. Гэтэл одоо яг одоо хатуугаа хэлэхэд яг тэр зовлон мэддэг. Тэнд одоо юу гэдэг хатан амар садан орсон ч юм уу тийм одоо харьцаатай хүмүүс бол энийг ойлгодог. А мас өөрөө юу гэж ойлгоод байгаа гэхээр энэ хинт хэрэгтэй. Үгүй ээ. Төр өөрөө хяналтандаа хүнээ байлгаж байгаа бол тэр үүргийг тэр хүмүүст бодтойгоор л илүүлэх ёстой. Тэн дотор ямар нэгэн өвчин байж болохгүй. Тэн дотор ямар нэгэн хадлага гарч болохгүй. Тэн дотор одоо төрийн өмнө тангараг өмсөн албан тушаалт хүнийг очиод дарамтж болохгүй, өсгөж болохгүй. Наа зах нь одоо ингээл үндний одоо зүгээр булсан усаар л хангах ёстой шүү дээ. Тэгэхээр өнөөдөр зүгээр 461 дугаар ангид манайх ч өөрсдийнхөө хүчээр барьсан шүү дээ. Гадны хүмүүс манднаар бариулав. Яг одоо хэмнэлттэйгээр баригдсан ийм барилга нүсэр объект, маш том объект. 1000 хүний одоо багтаамжтай. За яг нөгөө түрүүний миний хэлсэн тэр 2.5 м квадрат бол яг тэргүй тооцож үрийн зохион байгуулалтаа хийсэн. Тийм учраас одоо тэр хоол унд одоо тэр хүмүүсийн байж байгаа одоо хэрэг энэ хүмүүс шүү дээ. Яагаад би энийг яриад байхлаар энэ хүмүүс сэжиглэгдэж байгаа хүмүүс аахгүй юу? Зөвхөн гэмт хэрэг үйлдсэн эсхийг шалгаж сэжиглэж байгаа л сэжиглэж байгаа хүмүүс. Магадгүй тэр хүмүүс цаадаж болно, хэрэгсэхгүй болсон болж болно. Яг бол үйлдэгдэг учраас тэр дотор орд юмаа шалгуулад би үлдээгүй намайг зүр шалгаад гаад ирэл. А үнэхээр одоо хийцэн гэж бол. Хийцэн байх юм бол одоо дараа дараагийн шатны хорих ангуудтай хуваалгадал одоо ялаа авал явна гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө энэ эрх чөлөө нь хязгаарлагдсан ялангуяа хин нэгний одоо хяналтанд ор байдаг хүмүүсийн одоо тэр хяналтанд ор гэдэг нь сэтгцэн имлэгүүд ордог юм, асрамжийн газрууд ордог. За энэ хорих газрууд энэ дэр бол эрх шүлтийг маш хатуу орхилж байгаа. Саяхан нэг 10 хоногийн өмнө штэ танаа байгууллага шүүхийн шийдвэр үүсгэх газар цагдаагийн ерөнхий газар нийлээд нэг хамтран ажиллах гэрээ үзэглэлээ шүү дээ. Ердөө өчтөр дарга наран солигдчихлоо. Одоо танай ажил үргэлжлэх үү? Ахиа шин дарга нартай хамтарч. Үгүй энэ бол биш үү? Дарга солигдох тийм сонирн биш. Энэ даргад зориулж хийгдэж байгаа гэрээ биш. Энэ бол тухайн байгууллагын үйл ажиллагаанд зориулагдаж хийж байгаа. Хин зэжсэн үргэлжлүүлэл хийх юм биш үү? Одоо энэ чинь бол шинээр зурсан гар үсэг биш шүү дээ. Энэ чинь урдлын 3 жилийн дуусаад дараагийн 3 жил рүүгээ орж дахиж зурагдаж байгаа юм. Саяын миний асуусан асуулттай шууд холбоотой л одоо миний асуух шиг асуулт. За та нар хамтран ажиллалаа гэж хэллээ. Шалгалтаар очлоо. Мэдээгээр хай нэг гардаг л да. Тэр сайн яриад байсан хэцүү газрын байдал. Тэр чи одоо үүндээ нэг өрөөнд 4 хүн тэр айгүй цэвэрхэн болцсон байлээ штэ. 2 давхартай 4 үлзэн шар хээтэй адиал мадиал тавьсан. Энэ одоо ингээд шалгалтанд ингэж бэлддэг юм уу? Яг тийм байдаг юм уу? Угасаал тийм стандарт нь тэгж тогтогдсон. За шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар хууль зүйн яамны сайдын баталсан 20 ангийн цагдаа орох төвийн дотоод журам гэж байна. Тэгээ дотоод журмын дагуу бол ерөөсөө яг л ямар л байх вэ тэрүүгээр л байж байгаа юм. Тэрнээс одоо нөгөө одоо бол эн чинь нөгөө шалгалтанд зориулаад нөгөө нэг кино өгдөг чинь нөгөө яадаг үлээ шинэ халаатаа өмсөр тийм байха болцсон. Тийм үү? Болцсон. Одоо бол тэгэж угаа цэвэрлдэг, үзүүлж харуулж бэлддэг. Энэ бол болсон. Яг бол бодит байдал хэрэгтэй байхгүй юу? Шалгалт бодит байдал хэрэгтэй. Нэгдүгээр бодит байдал дээр үндэслэж шалгалтын дүн үнэн зөв гарах ёстой. А үнэн зөв юмнаас үнэн зөв мэдээлэл очиж үнэн зөв зохицуулт бий болчдөг. Тийм учраас энийг ингээд ачаад ах юм бол бид нар очиод шалгалт хийгээд тэр проблемтай асуудал шалгалтын дараа ярьдал байвал үр дүн байхгүй шүү дээ. Биш тийм шаардлага тавьдаг. Бидний зүгээс тийм шаардлага тавьдаг. Тэр эмч эмчилгээ нь хангалттай юу одоо тэнд байгаа хүмүүс? Эмчийн асуудал бол маш хүндрэлтэй байгаа. За яг зүгээр төвлөрсөн суурин газруудын хувьд бол байна. Хөдөө орон нутагт бол ялангуяа эрүүлжүүлэх одоо сад болох байр гэдэг болсон шүү дээ. Эрүүлжүүлэх байр чинь сад болох байр цагт орох төвүүдээр эмч бол маш хангалтгүй байна. Дандаа бага эмч нар ажиллаж байна. За шаардлагатай бол их эмчийг аймгийн нэгдсэн эмнэлгээс их эмч нарыг авчирч яаралтай төрөнсөмж үзүүлж байна. Бодлого энэ дээр бол үндсэндээ би бас энгийн сургууль төгссөн хүүхдүүдтэй уулзч илээсэн, цалингаа голоод идэм байлээ. Төгслөө голоод идэм байлээ. Тэгэхээр энэ дэр урамшууллын юм хэрэгтэй байна даа л гэсэн бид нар бас ёстой хуулийн байгууллага халуун ам дотор ярьдаг юм. Эмч нь бага эмч байж болно. Эм тариа нь хэр хүрэлцээтэй гэдэг асуудал бол одоо энгийн иргэд эмнэлэг твдэх чи өөрөөс мөнгө бол ерөөсөн маш муу байгаа. Одоо сард одоо юу гэдэг нэг 50 60 мянган төгрөгөөр жишээлбэл эм авлаа гэхэд үн чи одоо яаж хөрөх вэ? Тэгэхээр одоо энэ эмийн хангалт үйлчилгээ ялангуяа энэ төвлөрсөн 20 ханг дээр бол энэ бол нэлээ ийм ер нь тогтцсон хандлагатай болцсон юм. Яагаад тэгэхээр нөгөө олон хүн байдаг, өвчлөл тодорхой байдаг, олон жилээр судаг учраас ялангуяа онцгой чанга дэглэмтэй гандагийн ийм эмийн сангийн хангалт бол тогтсон нэг байгууллагаас гар дээрс ирсэн юм байхгүй байгаа шүү дээ. Дандаа ингээд шугамаараа зогшоомоор явна. За цагдаа хорих төвүүд дээр бол энэ одоо хүндрэлтэй байгаа. Энийг бол цагдаа хорих төвч гэлтгүй одоо ингээд бусад байгууллагууд дээр ч гэсэндээ эмийн хангалт үйлчилгээний асуудал дээр бид нар асуудлуудаа гаргаж тавьж л байгаа юм. Хууль хяналтын байгууллагт ажиллаж эрхтэн даргатнууд өөрийнхөө эрх мэдлийн хүрээнд түүнээсээ ч илүү эрх эдэлж одоо хохирогчдод ч гэдэг юм уу хэрэгтэнд ямар нэг байдлаар хүндрэл дарамт үзүүлдэг юм байдаг. Энийг хэн ч үгүйсгэж чаддаггүй. Энэ талаар хүний эрх зөрчигдсөн гомдол нь та бүхэнд хэр ирдэг юм бэ? За яг дарга нартай холбоотой гомдол санал бол ер нь ирж исэн. Бид нар шалгаж л байсан, асуудлыг тавьж л байсан. За мөн одоо түрүүчийн 7 хоногт бид нар бас цэргийн байгууллагатай холбоотой нэг томоохон дарга цэгтэй холбоотой шалгалтын дүнгийн урал хийгээл явж л байна. Гэхдээ дарга байна уу, цэрэг байна уу, ялтан байна уу, сэжигтэн байна уу, эсвэл одоо хэн бидийн бүжигтэн жүжигч энэ бидэрт ерөөс хамаагүй шүү дээ. Энэ ерөөс хүн л ахгүй. Гол нь хүн хүнийхээ эрхийг зөрчиж чинь үгүй юу гэдэг юм яриа шүү дээ. А зүгээр албан тушаал бол хоёр дахь асуудал байхгүй. Тэр ерөөсө хүний эрх гэдэг чинь юм штэ бадарч байгаа. Хүн одоо хүний дайтай амьдрах, хүний дайтай үн цэнтэй байх энэ л хүний эрх байхгүй. А энэ хүний дайтай амьдрах, хүний үн цэнийг тодорхойл энийг бол хэн хангаж өгөх ёстой юм. Хангаж өгөх үүрэг нь төрд өөрт нь байдаг. Хамгаалах, бэхжүүлэх энэ асуудал нь бол нийгэмд өөрт нь байдаг байхгүй. Өнөөдөр за яг хүрэх гээд л үзээд энэ 3 сая ард түмэн л гэж энэ 2 сая 900 мянга л гэж ярьж байна. Манай ард түмэн хүнийхээ эрхийг хэр дээдэлж байдгийг төр засаг хангалуун хүний дайтай амьдруулж чадж гин үү манай ард түмнийг? Дээдлэн гэж бас ярмааргүй юм аа. Би бол масыг бол эрхээ яаж мэдж байгаа вэ л гэж асуумаар байдаг. Ер нь бол бид нар дандаа л тийм одоо өдөр орон нутагт ирдэг. Төр мэдээж би төрөлсөн ш төр гэж юу юм ер нь юу юм бэ? Төр чи өөрөө хүн л үсттэй. Тэгэхээр төр хүнээр дамжуулж, хуулиар дамжуулж бодлого тодорхойлж шít. А бодлого, чиглэл, үйл ажиллагаа нь бүгд хүний эрхийг суурилсан чиг хандлаган дээр байх ёстой. А тэр чиг хандлаган дээр боловсруулагдсан тухайн хөтөлбөр төсөл одоо үйл ажиллагаа хууль бол хүний эрхийн мэдрэмжтэй, хүний эрхийн маш одоо боловсролтой тийм ажилтан албан тушаалтнуудаар дамжиж иргэдэд. А иргэд бол одоо юу гэдэг мэдрэмжтэй боловсруулалт хийж ийн гэхгүй шүү дээ. Яг бол төр яаж юм? Төр бидэрт юу өгч байгаа, юу хийж байгаа юм? Хууль нь яаж гарч байгаа юм? Ямар одоо бидний эрхийг яаж хамгаалж өгч л харахаас биш. Яг тэрийг гадаж гүйцэтгэдэг нь болохоор төрийн өмнө тангараа өргөсөн төрийн албан тушаалтан байдаг. Төрийн албан тушаалт өөр хүний эрхийн мэдрэмжгүй бол гаргаж байгаа тушаал шийдвэрүүд бүгд мэдрэмжгүй гарна шүү. Бүгд эрх зөрчигдөнө. Одоо энэ гарах гээд байгаа эдийн засгийн өршөөлийн хууль чинь одоо мэдрэмжүүл хийгдээд байх шиг санагдаад байх. Иргэдээс тэгж яриад байх юм. За яг одоо эдийн засгийн өршөөлийн хуулийг бол би төслөөр нь бол үзээгүй байна, мэдэхгүй байна. Яг үнийг л би мэдэхгүй байна. Одоо би бол бид нар үндсэндээ хуулийн тухай хууль тогтоомж, хуулийн тухай хууль, эрэг хуучаад эргүүн байцаан шийдэх хууль гэж ярьж байгаа гэмтрийн хянан шийдвэрлэх тухай хууль дээр ажиллаж байна. За тэгэхээр энэ хуулиудаар бол бид нар чинь яагаад ингэ санал аваад байгаа юм гэхэлэр одоо тэр хуулиуд дээр хүний эрхийн одоо тэр гэрээгээр хүлээсэн үүрэг бүгд одоо орсон байна уугүй юу? Хүний эрхийн зөрчил энэ хуулийг баталснаар хүний эрх зөрчигдөх нь үгүй юу? Тэр гэрээ конвенци чинь нийцэж чинь үгүй юу гэдэг саналыг авах гал бид нар руу явуулаад байдаг байхгүй юу? Тэгэхээр бид нар тэн дээр бол ерөөсөө ийм хууль гарч байгаа юм уу гэхгүйгээр бүхэл бүтэн баг гаргаж тэр шинжилгээ хийгээд бүх одоо гэрээ конвенцууд холбоотой гэрээ конвенцуудын заалтыг үндэсний хууль тогтоомжтой яаж уялдуулах вэ гэж бүтэн одоо хэлтэс ажиллаж байна манай дээр. Тэгжиж ингэж явуулж байгаа. Хамгийн сүүлчийн асуулт энэ хүмүүс эрхэл яриад байдаг. Би ч бас одоо эрхэл яриад шүү түүний эрх. Ер нь үүргээ хэрэг ухамсарлалт юм бай манай ард түмэн. Ухамсарлах юм байлгүй яах вэ? Байна одоо бас ч гэж одоо нэг талдаа бүгд одоо ингээл би эрхтэйгээл цээжээ дийлтэл над ямар ч үүрэг байхгүй гэж тэгж ойлгож болохгүй. Одоо жишээлбэл та ингээл харал та би одоо машин бариа явж байхад улаан гэрэл дээр гарахгүй байх нь ч одоо миний үүрэг үсттэй. Уучлаарай эндээс үүсээд над гэж ярьсан чинь над нэг сони юм санагдчихлаа. Хамгийн шудраг ёс гэрлэн дохион дээр л байх шиг. Улаан цагаан ямар ч номертой машин улаан гэрэл дээр бат гээл зогсдог. Зогсож идэг үсттэй. Тэгэл ногоон хасгаар явдаг. А гэтэл нийгэмд маань хууль тодорхой хэмжээгээр үйлчлэхгүй байна. Одоо ялгаа гарч ирээд байна. Энэ бол хэний ч өмнө байгаа шүү дээ. Энэ ялгуурлаас үүсээд л хүний эрх зөрчигдөд байгаа юм шиг санагддаг. Яг ялгуурлал гэдэг тэгэхээр энэ бол аюу том томьёолол. Ялгуурлал гэдэг чинь одоо үндсэндээ эрэгтэй эмэгтэй одоо юу гэдэг те наас хүүс мүс ингээл дарга зэрэг дээшээ доош ийм ялгуурлыг яриад байна шүү дээ одоо. А гэтэл ялгуурлал өөр хоёр байдаг байхгүй юу? Нэг нь шууд ялгуурлал. За уучлаарай чи бол нас чи итгэсэн чамайг ажилдахгүй. Энэ ялгуурлал мөн үү? Энэ шууд ялгуурлал. Шууд бус ялгуурлал гэдэг бол тухайн үйлдэлээр илэрхийлэгдэхгүй мөртлөө бодлого чиглэлээр ингэж гаргаж ирж суурийг бий болгодог ялгуурлыг шууд бус ялгуурлал гэдэг байхгүй юу? Тэгэхээр шууд бус ялгуурлал бол хэлэхэд төвхтэй. А тэрийг бол ухаж гаргаж ирж судалж за энэ бол уучлаарай шууд ялгуурлал биш шүү гэдгийг томьёолдог. Тэгэхээр ерөөсөө энэ хууль тогтоомж бол нийтэд үйлчлэх гэж зориултал гарч байгаа юм шүү дээ. Хэн нэгэн зориулж хийдэж байгаа хууль тогтоомж бол биш байхгүй юу? Гэтэл онлоороо таны хэлээд байгаа үнэн. А гэтэл эдийн засгийн өршөөлийн хууль нэг биш удаа гарч шít. Тэр нь дөршигж улсад жирийн иргэн дондог хамрагдахгүй л байгаа байхгүй юу? Тэр дээр байгаа улсууд энэ нийгэм мэдчихээн юм би яриад нь л да. Тэрнээс хэн нэг нэг гүтгэх гээгүй. Энэ болохоор шууд биш ялгуурлал миний ойлгосноор үнэ үү. Магадгүй би одоо энийг л энэ нөхөр асуугаасаа гэсэн юм би олж асууж чадаагүй байж болно. Танд өөрийн чинь миний онж асуугаагүй өөрийн чинь ярих тийм хүсэлтэй зүйл бол манай үзэгчдэд чөлөөтэй ярьж болно. За яг тэ зөвөр та нөх хүний эрхийн өдөр зориулж ерөнхийдөө бид хоёрын яриа бол хүний эрхээр л явлаа шүү дээ. Тэгэхээр би зөвөр ингэж боддгийн хүн болгон ингээл танаа комисс юу хийдгийг, танаа комиссийн энэ ажиллагаа гэл би түрүү хэлсэн. Бид нар хүн болгон таалагдах гэж ажил хийдэггүй. Нэг хоёрдугаарт хүн чинь их сони юм билээ шүү дээ. Ингээд өөрөө л ингээд тухайн асуудалд оролцохгүй бол ерөөсөө юм мэдэрдэггүй юм билээ. Одоо жишээлбэл ингээл над дээр орж ирж хүмүүс танаа хүний эрхийн комиссыг одоо ингээл юу ч хийдгүү гээл ингээл бодоод байсан чигүй та нар чи ингэж хийд юм бэ? Үгүй надад ингэж туслаа. Өстой нэр ийм хууль зэрэг зүүн орчинтой юм байна. Ингээд юм барилгаа гарч байгаа зөндөө л хүмүүс байдаг юм. Тэгээд тэрнээс гадна одоо нийгэм өөрөө юм болцсон. Ерөөс нийгэм чинь хүн хууль хоёр бол дандаа нийгмээ дагаж өөрчлөгдөж идэг байхгүй юу? Тэгэхээр одоо ингээд би ингээд харж байхад ерөөсөө дандаа ингээд хүнийг муулдаг, хүний хийж байгаа ажлыг оошоодгүй, үгүйсгдэг. Тийм юмас таашаал авдаг болцсон. Би юу тэгж харагддаг байхгүй юу? Таашаал авдаг. А би тэгээ боддгийн ер нь зүгээр ингээд үнэхээр одоо тэгэл таашаал аваад тэр хүний амьдрал сайжраал, тэр хүн үнэн одоо сайхан болоод явж байгаа бол хамаалах тийм муулаад та одоо тэгэл үгүйсгээл болж байна. А гэтэл энэ бол зүгээр хувь хүмүүсийн асуудал биш байхгүй юу? Бүхэл бүтэн те Монголын хараад бусаар үйл ажиллагаа явуулдаг маш том байгууллага шүү дээ. Маш том байгууллага. Өнөөдөр энэ том байгууллага дэлхийн нийтийн хэмжээнд Монголын нүүр царайг тахалж байгаа. Тахалж байгаа. Монголын хүний эрхтэй холбоотой бүх асуудлын их сурвалж Монголын хүний эрхийн үндэсний комиссийн улсын хурал өргөн барьж байгаа илтгэлээр дамжуулж гарч байгаа. Тийм учраас энэ дээр зүгээр нийтлэг одоо ингээл нөгөө урмын хугалахаар ууцын хугал гэж нэг үг өгдөг да. Одоо тэр одоо мад ч олон залуучууд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл заримдаа би залуучуудаа боддог байхгүй, энэ хүмүүсийн ярьж байгаа, хэлж байгаа, энэ одоо дайрч байгаа энэ төрөөс залуучууд нь бас нуруу нухарчих үедээ, бас нэг зориг нь мохчих үедээ гэж бодд. Зоригтой ерөөсөө хүний эрхийн төлөө тэмцэгч нар бол ихэвчлэн одоо дандаа өөрийгөө золиослж ингэж гарч ирсэн тэмцэгч нар. Одоо та нар Мартин Лютер Кингийг хар, тийм, Америкийн одоо ямар одоо тэр том нийгэмд одоо хар арьст хүмүүсийн төлөө анх дуу хоолойгоо өргөж, өөрийнхөө амь амьдралыг золиослж гарч ирж ирсэн ийм хүн байдаг. Тэгэхээр ярих биш. Ерөөсөө л үйл ажиллагаа өөрөө ямар түвшинд явагдаж байна, үйл ажиллагаа хинээс хараад бусаар энэ асуудлыг гаргаж ирч чадчихна гэдэг бол хүн эрхийн байгууллагын ерөөсөө сарын ганц имиж байх хэрэгтэй. Баярлалаа. Би энэ нэвтрүүлгийг хийхийн өмнө тодорхой хэмжээгээр бас өөрийнхөө л хэмжээнд судалсан, танай байгууллагын талаар нийгмийн нэг 70-аас 90% нь бол гэгээлэг үзэл бодолтой, гэгээлгээр ярьдаг юм байлээ. Ингээд таны ажилд болоод танай хамт олонд амжилт хүсье. Таны хэлснээр би ямар нэгэн таашаал авсангүй. Эрхэм үзэгчдээ, ярилцах танхим нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Анхаарал тавьж үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Баяртай.